Сайн байцгаана уу? Монголынхаа бүх Facebook читтэй дижитал хамтлагаас мэдчилж байна. Бид дэлхийн зөв олон улсын байгууллагатай хамтраад хүүхдийнхээ төлөө, ирээдүйн үед болсон хүүхдүүдийнхээ төлөө нэгэн сайхан уран бүтээлийг хийж байна. Клипний зураг авалт одоо яг энэ ойн бодлон дотор үргэлжилж байна. Удахгүй та бүхэнтэйгээ хүүхдийн цагаан инээд, цагаан энергийг шингэсэн гайхалтай сайхан уран бүтээлээрээ уулзах болно. Дижитал бид бол дижитал. Сэний скул кат.